ана одын жүүтэр. Тэдэгт үү. Тэдэгт. Нас яг энэ хөөс авах. Сорчож авсан хүн байж байгаа байхгүй юу? Арангай аймгийн Хорхон багийн нутаг энэ шифтийн үндэ маш олон энэ салаануудад Монгол газар компани ашиглалт явуулдаг. А энэ ашиглалтын хугацаанд одоо гэрээ байгуулж ажилладаг. Энэ гэрээ байгуулсны олон компаниуд зэрэг гэрээ байгуулсан үндсэндээ байгаль орчин бол ялангуяа Архан гол бохирдол нүд халтэр болдог. Энэ бол үндсэндээ бол одоо наадмаас өмнө эхэллээл 11 сар хүртэл өөрчлөлттэй. За энэ 2015 онд нөгөө урт нэртэй хөвөл өөрчлөлттэй л одоо нөхөн сэргээцэн талбайнууд руугаа ингэж эргэж ороод тэгэл ийм асуудал дүүсч тань л да. Ер нь бол одоо нэг 990 га ингээд асуудалтай байгаа даа. За энэнийх нь одоо нэг 450 орчим нь одоо Монгол газар компанитай холбоотой. За Монгол газар компани маань одоо ягаад ингэв гэдэг нь одоо нэг газар зардаг, газрын эзэнт байгаад байна л да мянган байр гэдэг юм. Авч үзсэн ч тэр бид нар нилээн ултаа сууртаа одоо энэ гац бороо ороод ирээд тэгэхээр хариуцлагатай уул уурхахаа явуулж чадж байгаа тохиолдол юм байна. Тайн хор цаатай байгсан. Шаргаад ажиллаж байгаа гараад хоёр дахь нэгдэрэг авч байна. Тэр бидний ерөнхий амтын байгууллагын зүгээс гаргаж байгаа шийдвэр бол ерөнхийдөө 2 сарын хугацаатай лицензийн одоо ашиглахын тухай хуулийн дагуу байгаль орчны тухай хууль, амаа босод одоо хууль тогтоомжууд нийцүүлж гаргасан энэ одоо хуулиар энэ хуулийг зөрчсөн аж ахуйн нэгжид бол 2 сарын хугацаатай лицензийн төр төдгөл зүйлээ төдгөлзүүлэх юм шийдвэр гаргаж байна. Хэсэгтэр бол нилээд их хариуцлахгүй ажилласан нь ажиллаж байгаа гэдэг нь бол тодорхой. Нэг ялангуяа олон одоо аж ахуйн нэгжүүдэд төрөөс байдлаар лицензийн одоо холбогдох газруудаа хуваарлж өгч тэдгээртээ хариуцлага тооцохгүй улмаас одоо нөхөн сэргээлт нь төлөвлөгдсөн хэмжээндээ хийгдэхгүй байгаа байдал гарсан байна. За үүнээс гадна зарим аж ахуйн нэгжүүд дээр бол бас бичиг баримтын бүрдэл дутуу зүйлүүд байна. За энэ бүхэн дээр бол бид нэр ажлын хэсгийн одоо холбогдох чиглэлээр нь зураг авалтуудыг хийлээ. Бүх бичиг баримтуудаа танилцлаа. За өнөөдөр ингээд одоо хамгийн сүүлийн аж ахуйн нэгжтэр ирээд ажиллаж байна. Ажлын хэсэг одоо ойрын хугацаанд дахин одоо хуралдаж өөрөөсөө чиглэлээр нэгдсэн үндэслэл дүгнэлтүүдийг боловсруулж байгаль орчин аяж жуулчдын сайдын зөвлөлийн хуралдаанд танилцуулна. Улмаар Монгол Улсын засгийн газарт танилцуулна. Ага эндээс ав. Яагаад би хайван хов гэдэг ягдсны юмнаас бол одоо ямар нэгэн байдлаар сөрөг бүр дагуур